yōne tāmba tu tu yōne tu tu yōne ki nē tā kōnzō ki jēsun chū, kōnzō ki jēsu lāp, kōnzō ki lāpa nāngi jīwa inā sōsō la tā yōne jāngchū ki sēmi nāri, tōni tōpi hirāwi nāri tār tānda kēpa tāma wa jīk sāngi ki sāla dōtubiā ki yōne tōptubi wā rā wā nī ki nē, jūng nē sā rā wā, yōne ki jūng sā ki nē yōne, dēyāng tī yōne jūng tē ki nē inā ya, sōsō ki Tati yondin junzi ki nii nai, tati yang tuk zeba chenpo di mewa ina, mannang marwa. Ina jik jikden ki dinde inba ina, lacha chenpo da wanda. Ina dinde mada yondin chenpo ina, kumma tamala labgu marwa. Rwa, tati kunzo ki soso ya ji nai, soso kunzo ki jesu laba ina, ndala jesu tsungi, ndala jesu tsungi me sayaya marwa, semchen tsama. もっと重いやつ。あんま中々いいやつ。さまらいいやつ。なんか、とじちんぼとでばきなんで、てろ。ね、だらてこ。だけんでだし。ね、だ、せわちんぼこね。だ、そそぎやさんじ、ちゃびるやちゃぶちょ、レバちょね、てちぎるよ。ね、ちんとぎ、にんじちんぼぎ、ぐんなんで。ね。なら、だ、ギブたまはじ、ちゃんじぶせん、ゆらけやにちょっと、そざるじゃ、てら。ごね。 カトゥイナが自衛するんやろ。ネギやプーヒャンジョギ。ネギゼータンギコンマキエヒャンジョ。ツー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 ツ
Октургүй хязгааргүй одоо эцсүүлсэн бодс эцэг дүүрсэн огоод барайгүй эдгээр бүхнийг хэрхэн өргөх ёс гэдэг одоо бүлэг гарч ишээ. Түрүүн юу вэ? Юу өргөх вэ гэдэг шээ. Одоо энэ дээр хэрхэн өргөх вэ? Октургүй хязгааргүй хязгааргүй дүү үгсэн сайн. Эцэг дүүр, эцэг дүүр гэсэн. Огоод барайгүй эдгээр бүхний гэж. Оюунаараа авч чадагчийн төрөлхтний дээдэд төрөлхтний дээд юу гэж байна? Төрөлхтний дээд үстний дээр оройд сэжин жим анамлаа бий болоо. Төрөлхтний дээд түүний хөвгүүд гэдэг нь хэний гэж бурхны хөвгүүд гэж. Хөвгүүд сих нугуудад сайтар өргөснөөр эгэл эрдмийн орон дээд нэгүүлсэн үе их нугуу дээр нугууд бээр эрдмийн орон дээд дахинцшгүй нэгүүлсэнгүй их нэгүүлсэнгүй тэн нугууд нугууд бээр эгэл намайг эгэл намайг болгож ингүү тахлыг нь одоо зооглох том гэж энийг одоо охторгүй энэ тахлуудыг хэрхэн өргөх вэ гэдгээр тухайн зүйл танд өртөн яг байна уу байхгүй юу гэдгээр биш. Тэр зүйл таны хувьд хичнээн тансаг, хичнээн одоо ариун хийх хэрэгцээтэй болохыг тэр бүхнээ л өргөж байгаа. Энэ бол тахил юм аа гэж. Тэгэхээр өөрт яг охторгуугаар дүүр гэсэн гэж. Нөгөөдөө бүр зүгээр ганцхан миний урд байгаагаа бодох биш. Энэ орчлон хорвоогоор дүүр гэж өгөх юм шээ. Орторгоор хязгааргүй болгож тахлаа. Сэтгэлээр яаг гэж юм. Хувилах гэж юм. Тэгээд огоод байгагүй эдгээр бүхний гэдгээрээ тэр бүхнийг өөрөө заавал эзэгэнсэн, эзэмшсэн байхаалгүй. Эзэн суусан байхаалгүй. Өөрийн болгосон байхаалгүй байх нь шээ.
Тэг юм уу сагаад барайггүй гэж чадварыг би өөр миний шал байсан байхад ертөнцөд байгаа сайн сайхан бүхнийг хараад ч гэсэн тэрийг өргөж болдог байх нь бодоод ч гэсэн түүнийг өргөж болдог байх нь тэрийг заавал өөрөө эхлээд мөнгөө төлөөд авч яхаад үр гарахгүй байх нь шүү дээ. Тэг оюунаар авсанаа гэж байгаа. Энэ бол сэтгэлээр тэрийг огоод авсан биш оюунаар авсан байж болно гэж байна шүү. Түүнийг төлөлтний дээд гэж чадарч төлөлтний дээд гэж тэрийг хэлж байна. Бурхан маш их гэж байна. Аа тэгээд тэр хүүхүүд гэдгээрээ бурханы хүүхүүд бойцоод байгаа нуудад сайтар өргөсөөд өргөснөд өргөс юу гэж энэ эрдэм гарах эрдмийн орон гэдэг тэр чухал дээр гурав бурхан бойцоод байгааны тавин шүтснээр тэндээс эрдэм гарах юм байна. Тэгээд сайн ертөнцөд гарч байгаа сайн сайхан эрдэм болон эндээс ордог учраас үүний эрдмийн орон гэж нэрлэдэг юм. Тэгэд эрдмийн орон дээр тэгээд ихний гүрсэнгүү гэдэг нь ихний гүрсэнгүү гэдэг нь юу ихний гүрсэнгүү сэтгэл байгаа юу? Ихний гүрсэнгүү сэтгэлтэй гэдгээр нь яагаад тэр сэтгэлийн ихний гүрсэнгүү гэсэн блэ? Сатан дайсан гэж яахгүй тэг? Хүний өөрийн гэхгүй хол ойр бодохгүй зөвхөн ялаа шуумуу сонхоос явж хортон дайсан юу ч байсан бүгдийн нэгэн чихэн нэгэн сэтгэлээр инэрч чаддаг учраас өөрийн ганц хүмүүс инэрч байгаас учраас тэрийг ихний гүрсэнгүү гэж хэлдэг шүү дээ сэтгэлээ. Тэр сүгүүлтэнгүү нугаал бэ. Игэл надад намайг болгож ингүү энэ тахлын юм зоглоо гэж. Тэгээ миний намайг энэ одоо ингэж бодоод өргөж байгаа сэтгэлийн минь болгоогоод энэ өргөж буу өөрийн бодтой болон сэтгэлээр хувилгасан энэ тахлын юм зоглоо таалаач гэж тахлын минь таалаач гэж. Энэ одоо зоглодог юм би зоглодог юм байна тийм ээ бүгдийн нийцтэй биш. Тэгэхээр тэр бүхэн бас бодтой чи сэтгэлээр хувилгасан чи. Тэгээ бодтой гэдэгт заавал өөрийн өмнө тавиад яг миний өмнө байгаа бодтой гэж бодох шээ. Юусе яг бодтой тухайн амьдрал дээр хорвоо дээр байгаа бүхний бодтой гэж бодож байгаа. Сэтгэлээр хөвлөнгөд байгаа хэмжээнээсээ үржээд окторгуу хор дүүргээд явчихсан бодож байгаа. Сэтгэлээр хөвлөсөн гэж бодож байгаа. Тэгээд энэ бүхний таалаач ээ гэж. Дээд нь сайн шиг дүү. Энэ Kadın dedi. Dedi soyu gidince. Tabii bir bakışa sonsuna, öyle kısına ben. Yaptı şu. Ya deney. Dago mazi mazon ve zimbir bir cinti ne de ya? Ano bir yu. Bambu. Bir de şu düğünde seveceğim. Öyle doğru bir şey seveceğim. Çünkü amçlı. Бойцоо дээр яг таахгүй. Дээд нь. Тий. Даяшгүй амтмын цаг үргэлж дээд бүртгийн хандшгүй амгалан байгуулдаа. А энэ явцсан юм шиг байна. Уу. Ийм үс юм байна. Асаа. Угаад өрөөж юм. Аа, тави дарааний бүтэн талаа юм шүлгэсэн юм шатагч. Та танд нэг дав мазон дээд зөв юм бүрэг гэдэг юм. Яг одоо гомба карьерээсээ. Аа. Даанэ сонн мэдэн тийм шидэс. Чөбэн нөрийн даалаа жамаши. Тэна хиндо гомбе. Gönlünde daha getirdi niye tüy şişiyiz? Zaten yani yani tabu mazur ve zeyte de pürgoya gizlen karayıcı na yani na sözüde o kevan ama tuzun sonam ki çok gerçi bu mazabı ki kansa cini insan şimdi yani çöpeki norgin osu pürtoya yani cik dangi labya rumboşya da şimdi gizlik yani cik zaçın bu 공을 린당 전부 된대 그러면 말아 무엇을 표현해야 매 있으려 근데
dala jang ma chin dende pyo ya me dina din che zina njorwa me wi tor njorwa jyo de jala dende ma wo me wi tor din che jobe no ni dala jang ma chin dina ta dende yin zang ta xin dong gong bin gong jin de zero ta ane ji so so na ka za sang ji jom den de la so bi jia bi yu na ngo tangbo semjian ge dong de chang ju ge tuk ge ba ne song de ni ji ka du yin na so so zo bi sang ji ji gong ba tuk den de ji na dan do hen ji dong hen hen semjian hen ba la pen do ka de ka ne ji ge na ya ge do ka de ka de ji ge do sam ne ka du yin na de ni tuk la chang den ge ni gong ji de de ne sanji la so bi ke wi ke nam ji de se du ne ta dang gi so so gi mu so phu ya gi ne me do la so bi tin di gi ne ye de da chen ba de tin de me di ne ina ngi lo yi lang ne ne ji ya phu hyang jo gi ne e dang gi dang ma wo go la chop a hie zo de ne da da gi ten de da gi ten le de do da gi ton le se na la se go ro ngege to ngege energy sem sambo je ya chanju ge sem je ya energy korwa ma do ba da sanje ma do ba de genje to je ya ge ne sem sambo de je ya ge se do ne choba do do yi ge to la ne ne ja wi na ma pu yu de de di ge to la de ne de la de ne ne ngege nyu ba nga da de de ge nyu ba la de ne sanje lo ngo to pu to ya me do ti ne kera ge ne to je da to da nyu ba la de ne kare ne ngobo kare ne ye to ya da tende yo ba indu ne nga nge gi to de semse tama wa nga do nge gi to de ne nge gi ya choba pu gi de tela go ne ne a nge gi ju la cha ju sem da tende ge ya chi do ne nge gi lo i lan de pu ya gi ne ngobo de so ne hi ro chi se je re ne ta go mo si mi te bu Boyin darab,
우리 오르코다가 주면 우는 어 잘듯이고 이메시데 우리가 오는 어떤 인베싱 두르트 게디 유마와다 그 니데 공도 그다 유 에든 거 담다 군이 이렇게 쓰이때 하버 죽을 때 모르 거 되게 되게 이 순서 두르기 제가 이 무슨 너도 운세는 너도 잘듯이고 유마다 해주지 되게 운이 이때 대인 달린 이 운들 또 운주 이든스 나도 알린 줄도 알고 하고 그치 요즘 하고 이메스 어로딘 도시 болгосон ихтгэл та нар үүнийг бэ миний тусыг бас бодоод өрөөний тусыг бодоод та нар амьдны тусыг үлдэж байгаа юм чи миний тусыг гэсэн бодоод миний тус нь өөр ганцхан өөрийнх юм биш үү лээ цаа зориулгын өөрөө эрдний сэтгэл бусдын тусын тулд амьдны тусад бурханы хутгаар олон болох тамтж байж чадхаар ийм сэтгэлүүдэд байж сэтгэл бол амьдны тусад би би бүгдийн бурхан болох таамтж байя гэсэн. Одоо тэрийг чадах сэтгэл гэж байна шүү дээ. Би өөрөө өмнөөс нь таамт бусдын бүгднийхэн өмнөөс би ганцаараа таамт. Үрцэн чи эцэс хүртэл цагийн эцэс хүртэл байж чадна байя гэдэг. Ингээд таамаг таамтэр сэтгэл бол байж сэтгэл. Тэгээд миний тосын тухайд гэдэг тэр агуу сэтгэлийг олох нь миний зорилго байна гэж байна. Тэгээд тэрний надад тэр сэтгэлийг төрүүлэх тухайд та өөрийн одоо хүчин одоо чадал болгоотой үнийг нь таарч ачаа гэж ингэж хэлж байгаа. Энэ бүх мөрт бол өөртөө байхгүй зүйл хэлсэн өргөж байгаагийн учир шалтгаан. Учир шалтгаан юу болч вэ? Эдгээр өөрт нь байхгүй. Авъя гэхээр үнийхтэй. Тэгээд надад тэрийг байлгах одоо буянд ороо. Тэгтэл тэр үнэт энэ талхийг өргөсний одоо ач буян их байдаг. Тиймээс ийм байхгүй юм аа гэсэн өргөж байгааг нь та болгоод амьдны тусад надад миний хийхийг одоо гүйцэтгүүлэх тухайд түүнийг нь таалаачээ гэж. Татэн дозо. Одоо нэвэл давхуу зон басын надад таар жанг лүм бол бас та тэт яа гэна ядал дүү дүү дүү. Үндэнд энэ энерги сүдэс. Агари яа гэж бодож байгаа. Аа. Та чопа пюя заяди, бэйнэ зиби гэйчэ бэ. Тэнэ энэ чиг чопа сосу ngusu пюя юба инаре, мэва инаре. Ганда сосу гэйта, танда ма джонжу на дэнба хие хия юта, цама сосу гэй самно таан, энэ сэм гэйчэ, гуйно яго, чики. Энэ тэнэ чинэ, энэ сосу гэй ии гэйчэ, чопа тусу гэйчэ, цо джуй. Энэ я пюя зирээс, тэнэ энэ. Энэ тэнэ каду инэ чопа пюя. Тэнд их би катуул тамна яо за тантэ нэ чит төвэн бэм зэ яо юм урвас тэнэ дүтэн жорвас энэ гэдэг муусэ ран ёо гоя да тэнэ ёзамар котик сусу лог тон матон да зэ лог кол ма горева тэнэ энэ нэ ба санжи жом дэнэ гэхи юу катуул санжи жом дэнэ нэ ма сонё на намга тэнэ пэн дөг катуул яар по панго тэнэ чи санжи жэнэ эн танга жорвада тэнэ чи нэ мэнэ ганэ хёжуту энэ санжигэдэ тэлэ табхи гаржигурэ зэг наороно статэн дангаро можэ жисэлэбгоро тэнэги энэ санжигэдэ таб гаргэнэ зэг наороно тэ хюндва тэ хюндэ энэ санжи жом дэнэ гэсэн чора жимба тангурэ зэ зорва тэнэ тако панго панго тако жимба картангурэ та жимба танга хёрэбэ зомно тангайна энэ коранги энэ танга ngarang khala saya me duro konya me dende ni pango ni tang ha jemba khar tang wa tang ge jemba tang daya kor nga la jemba tang me de la do dende la bi ha chara jemba tang yo ri inji mi ji ngo de de yu ba yo ma yes ene chara ma la ke sha ji wa ni ma la nam ji ri ha ji de ya ke sha chung jam bo ji xie ya ene ge mo ge ya ni xie pa ya we lam ga ju yu me ten be ka du la ma la ku xie ji ne ene dende de ta de ne pa do dede pa pego sene laya chik miki semla kange menjo sutu wa ina tam chik karte higa sambo dende yonjo jo ma sene tutu sana ngo xina ma xina a tumu tene seme sambo kolo yabo dendo wa saye jo wa o dende jiche uru dede tamo jimba de ta song re o dende yon dista jimba chenke te loi lande ya puya ta patu ya ta dede samno tawa ina ene chik susu ki namjyo da tete kuno sabu kone chik mara kecha nyingpo xe ya ene chik namjyo ya pote tozu tsama chik